хөлөмбөг гэж юу вэ? Ягаад энэ спортыг дэлхийн 7 тэрбум хүний 5 тэрбум нь хайрлаж бишэрдэг вэ? Ирч хүч, сенсац, гайхалтай тоглогчид, итгэмээргүй гол бол. Баяр баясгал, өөдгөр хүник. Байж болох бүх гайхамшиг өөртөө цогцлосон болохоор тэрэ. Хөлөмбөгийн байсаар нэвтрүүлэг даваа лав гаргуудад эсвэлсийн нэгдүгээр сугаа. Сайн бацхан үзэгчтэй та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Хөлөмбөгийн бестселлер нэвтрүүлгийн 4-р удаагийн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За мэдээж энэ удаагийн дугаараар бас нэгэн эрхмийн талаар ярилцах болно. За ингээд нэвтрүүлгийнхаа зочин хөтлөгч болж байгаа та энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд өнөөдрийн манай дугаараар бол өрд өрдний дугааруудаар бол олон шилдэг хөлөмбөгчдийн талаар бол яриа маш олон явагдсан. Мэдээж Дэвид Бекхэм, Криштиану Роналдо гэдээ явсныг бол манай үзэгч бас манай нэвтрүүлгийг үзсэн бол мэдж байгаа бох. Өнөөдөр бол Манчестер Юнайтедийн хамгаалагчдын багийн хамгийн гол хүн байсан. За одоо ч гэсэн бас үе үе талбайд гарч байгаа Рио Фердинандын талаар ярилцлага эхлүүлэх юм аа. За ингээд бүгдээрээ эхлээд Рио Фердинанд гэж хин бэ гэдэг цомхон мэдээлэлтэй танилцаад эргээд уулзцай. Рио Гивен Фердинанд 1978 оны 11-р сарын 7-ны өдөр мэндэлжээ. Өдгөө 36 настай Англи төвийн хамгаалагч Рио Английн шигшээ багтаа нийт 81 тоглолт хийсэн. Тэр 2011 онд шигшээгээс зодог тайлснаа зарласан юм аа. Фердинанд хөлөмбөгийн замналаа 1992 онд эхлүүлсэн бөгөөд түүний хүүхдийн академи нь Англидд алдартай West Ham байлаа. Тэнд 4 жилийн хугацаанд их зүйлийг сурсан хүү үндсэн баг твшгэр болсон юм. Ингээд 1996 оны 5 сарын 5-ны өдөр West Ham-ийн томчуудын багийн дебют тоглолтоо хийлээ. West Ham дөнгөрүүлсэн нийт 8 жилийн хугацаагаар тэр одооч сайн сайхнаар дурсан ярддаг. Энэ л би агуу баг тоглох эхлэлээ нээсэн гэж үргэж дурсдаг гэжээ. 2000 оны зун Премьер Лигийн сайн багуудын нэг Leeds United Фердинандыг худалдаа авах санал хүргүүлсэн нь биелэлээ олж тэр 18 сая паундаар Leeds-ийн хүн болов. Leeds-т гайхалтай дэндүү гайхалтай хоёр үйлрэлийг өнгөрөөсөн Рио 2002 онд өөрийн мөрөөдлийн баг болох Манчестерт газардлаа. Тэр Манчестерт эрэхтэй Английн төдийгүй Их Британий хамгийн үнэтэй хөлөмгчөөр нэрлэгдэж ирсэн. Мөн дэлхийн хамгийн үнэтэй хамгаалагчдын жагсаалтад Лилиан Турамийн ард 2 дугаар бичигдсэн билээ. Түүний гэрээний нийт үнэ нь 34 сая евро болж тухайн үедээ дэлхийг шуугуулсан. Рио Фердинанд улаан чөтгөрүүд багтаага 2002 оноос өнөөдрийг хүртэл тоглож байгаа бөгөөд 300 давсан тоглолтод оролцож Фергигийн 90 үеийн хамгийн сайн хамгаалагчдын нэгээр зүү ёсоор нэрлэгдэж байсан юм а. Мөн Английн шигшээ багта 81 тоглолтод оролцохдоо 3 голыг оруулсан Рио Фердинандын хамгийн дурсгалтай гол нь 2002 оны дэлхийн уршид оруулах тэмцээнд Дайны шигшээ багийн хаалганд эхний бөмбөгийг Дэвид Бекхэмийн дамжуулалтаар мөргөж оруулсан байлаа. Рио Фердинанд Ребекка хэмээх бүсгүүтэй гэрлэж гэр бүл болсон бөгөөд өдгөө төд 3 хүүхдийн эцэг хүлээ. Мөн Риогийн гэр бүл нь тэр чигээрээ хөлөмбөгчд гэж хэлчихэд буруудахгүй. Түүний дүү Антон Фердинанд төвийн хамгаалагчаар тоглодог бөгөөд одоо Туркийн Бурсасуур багт тоглож байна. Мөн авгаах Лес Фердинанд нь Английн шигшээд хүртэл тоглож явсан бол бас нэг хамаатан Кейн Фердинанд нь Питер Броу Юнайтед хэмээх багт алба ашдаг билээ. Рио Фердинандын Манчестертэй авсан түрүү гэвэл Премьер Лигт 6 удаа, Лигийн цомт 2, Аваргуудын Лиг, мөн клубүүдийн дэлхийн уршаал оруулах тэмцээнд тус тус 1 удаа төрүүлсэн амжилтыг Рио үзүүлсэн билээ. За ингээ бүгдээрээ болж байгаатайгаа холбогдож Рио Фердинандын талаар Сэр Алекс Фергюсон номон дээр юу гэж бичсэн бэ гэдгийг асууж тодруулъя. За Сэр Алекс Фергюсон Рио Фердинандын талаар бол одоо бичсэн нь бол одоо Фергюсоны миний намтрууд номны 6 дугаар хэсэгт бол одоо байдаг. За энэ хэсгийн гарчих нь бол одоо их суртай. Дэвид Бекхэм дээр 1 саяыг өгчих тэгэл болоо гэсэн юм гарчих байх. За энэ яагаад юм гарчих үүссэн талаар бол одоо ярих юм бол Рио Фердинанд гэрээсээ худалдаж авахгүй л тэр West Ham-аас өөр баг зээлээр тоглоод ингээд нэг тийм авиаслаг хүү ингээд явж яхад нь бол одоо Ферги өөрсдийнх нь одоо юутай холбогдсон байгаа хуучин багийнхантай ингээд холбогдоход бол ерөөсөө тэгэл Бекхэмиг бидэнд өгч. Тэгээд Рио Фердинандыг ав дээр нь 1 саяыг өг. Ерөөсөө ингээд Бекхэм дэр нэмэх нь 1 сая тэнцүү Рио Фердинанд. Тэгэхээр одоо Бекхэмээс илүү гэж бол одоо тохон үедээ бол та тэгж хүндлэгдэж байсан гэх юм уу да. Ер нь үнэлэгдэж байсан. Одоо ерөөсөө тэгээд. Тэгээ ер нь Фердинандын талаар ярихаас өмнө бол та бас Манчестер Юнайтедийн төвийн хамгаалагч нарыг бол та ярихгүй болохгүй. Пол Маккрайт болон Кен Моран гэж бол та хоёр
төвийн хамгаалагч бол одоо Ферги гэрж явах үед 80-аад оны дундуур бол одоо байсан юм байна. За Пол Маккрайт нь бол одоо дандаа гимтэл авдаг, байнгын гимтэлтэй байдаг. Кевин Морны хувьд бол одоо ерөөсөө байнгын толгой нагархаа явдаг. За ерөөсөө их онцлогтой. Кевин Морныг худалдаж авахгүй одоо Кевин Морны хуучин багийн тоглолтын дээр Ливерпулийн юутай уулзсан гэж байгаа нэг скауттай дайрлцсан гэж байгаа. Ливерпулийнхэн бас хайгаад явж ирсэн. За Морны яд тоглоо гэсэн. Сэлгэж суучлаа. Яав гэсэн. Эхний 15 минут янз юм байлаа. Тэгээ яасан гэсэн. Тэгээ толгоонд гэмтэл авцсан. Толгоо нагацсан. Дандаа л өрөөсөө тэгж явд. Нэг согт бокс чинь шиг л одоо өрөөсөө тэгээл нэг л өрөөсөө толгоогоо тэсгээдгүй. Инний дараа бол одоо Стив Брюс болон Гари Паллистер гэдэг хоёр нөхрийг төвдөө тавьж гисэн. За энэ хоёр бол ерөөсөө тэгэл чулуу гэж юм да. Стив Брюс бол ерөөсөө тэгж гимтэл мэмтэл энэ төр гэж ерөөсөө байдгүй. Тэгээд нэг удаа гимтэл аваад тоглолтыг орхичхоор дараагийн 7 өнөخت нь яг нөгөө 5 дахь өдрөө Алекс Фергюсон гарааны 11 янзлаад тэгээд найруулга хийгээл булангийн цохил цохиулаа гэжсэн чи Стив Брюс хөлөө өрчөн доглоод яваад ирсэн гэдэг. Яг ч гэн чи гэсэн чинь хөө та намайг гарааны 11-д оруулахгүй гэж байгаа юм би зүгүй шүү дээ. Битээд юм яриад чи яг гараа зүгүүр гэдэг юм. Та намайг харахгүйгээ догонцоод ингээд талбайг бүтэн хоёр тойрог гүгээд 2 хоногийн дараа бүтэн санд нь тоглолттой. Тэр чи 5 дахь өдөр нь гэж байгаа юм. Төрөвний бүтэн санд нь гимтэл автсан. Энэ нөхөр бол 14 хоног бол ерөөсөө өөр муухан хэрэг бол ерөөсөө 14 хоног талбайд гарахын ч хитсэн байхгүй. Тэгсэн чинь за ингээд талбай дээр ингээд тэгвэл чи тийм сайн юм бол тэгвэл гараадах гээд талбай дээр гаргаад ирсэн чинь Ян Раш Джон Олдридж хоёрыг барьсан гэж байна. Ливерпулийн хоёр. Ливерпултэй мундаг тулаан байсан. Янзын тоглож. Гари Паллистер, Стив Брюс хоёр бол ерөөсөө үнэхээр юм тэгж гимтэн үртэн гэж байдаг ч үүштэй хятадын цагаан ирэм шиг тэгэл ерөөсөө айнгын байж идэг хоёр байсан. Үүний дараагаар бол одоо Ян Стан болон нөгөө Рони Йенсен гэж нэг хоёр нөхрийг талбайн төвдөө тавьж үзээд за тэгэл явсаар байгаа л одоо Видич Фердинанд хоёр дээр бол одоо таарч Рио Фердинандыгаа бол одоо анх авахтаа бол тэгэд арайш тэгж нэг тийм Бекхимигээ юу гэж өхөн тэр чинь 97 он Бекхим чинь дөнгөж одоо эдхэн жил тоглож исэн үе ингээд ерөөсөн анхны нэг тийм гэрээ хийж яхад нь бол зүгээр гэрээ хийх гэж санал тавьж яхах нь бол тэр үн юм бэлээ тэгээд сүүлдээ тэр 8-аа бүр сүулдэ хийгдэ. Тэр чинь нөгөө нэг Лидс руу нэг явчаад тэгэд Манчестерт бүр нэг тэнгэрийн үнээр шаху. Одоо зарагдаж ирж байгаа нь тэр шттэ, тийм ээ. За, Рио Фердинанди талаар сонирхолтой мэдээллийг хүрэхэд Британий хамгийн өндөр үнэтэй хөлбөмбөгчин болж Манчестерт ирж байсан. За, тухайн үед бол 34 сая еврогоор 5 жилийн гэрээ гэж ирж ирсэн. За, тэгэд энэ нь бол бүр дэлхийд хоёрт орж ирсэн юм үзүүлэлтсэн. Нэмэгдэж хамгаалагчдын тухайд. За, нэгдүгээрт нь бол Лилиан Турам. Алдарт Лилиан Турам бол 1-р байранд 40 сая еврогоор бичигддэг байсан. За тэгээд үүнийх нь бол 2-р байранд Рио Фердинанд 34 сая еврогоор орж ирж байжээ. Тэгэхээр бол бас л маш их өндөр үнээр ирж ирсэн. За тэгээд өндөр үнээр ирснийхээ хэргийг бол гаргасан тий. Хэргийг гаргасан Франц Бекенбаар шиг төвийн хамгаалагч урагшаа довтлогооныг ихлүүлдэг Ардаа бол Бат найдвартай. Тэгээд Бергигийн хайгаад яваад исэн юм нь бол ерөөсөө арийн найдвартай бол ерөөсөө номер 1 2-р шаардлага маань бол ерөөсөө дагуур шаардлага нь довтлогооныг бол ерөөсөө янзын ихлүүлдэг байх хэвчтэй гэсэн шаардлага тавиад байсан. Рио Фердинанд ч одоо тэрэн дээр тэр Лидс тоглож явах үедээ бол одоо яг ирсэн. Тэгэнгүүт үн мөнгөөр бол одоо харамгүй авсан. Авсны дараа бол одоо 2003 оны намар бол одоо үнэхэрийн харамсалтай. За Английг цочроосон Фердинандыг Манчестерийг ээжийн өөрийн шоконд оруулсан үйл явдал болсон. Энэ за тэгэд Арио Фердинанд бол 1999 онд ирчээд 3 жилийн хугацаанд маш сайн тоглож байгаад 2002 оны дэлхийн аварт дайны хаалганд мөргөж гол оруулж байла. Final, or are we speaking too early? Ferdinand comes in at the far post. It seems to hit the goalkeeper there. Michael Owen made sure it went over, but over it, and then Emil Heskey banged it in. За
За тэгээ 3 тэг хайрцагаар Англи Дани хэсгийн шатны тоцоход бол Рио Фердинанд шгшээд оруулсан 3 гоолынхоо нэгийг оруулж ирсэн. За ингээд ер нь мандан бадралтын шат эхэлж байтал 2003 оны 9 сард юу болсныг манай үзэгч одоо Рио болж аах маань жинхэнэ одоо ярьж өгөх бах. За одоо тэр үед бол одоо ерөөсөө Англинд дэлхийд аяар одоо допингийн шалгалт гэдэг юм одоо гарч ирээд ингээд ерөөсөө Англи допингийн шалгалтыг яаж хийх жишг тогтоох гээд одоо эрдэм шинжилгээний багийнхан Манчестер Юнайтедийн Керингтон дох одоо сургалтын бааз дээр бол одоо ирсэн байдаг түүхтэй ирчээд бид нар ийм ийм ухраас ирлээ энэ дөрвөн хөлөн мөчнөө шалгалт авна гэж хэлэлгүүгээр тэр хуан зам юу муугаар нь цааны газраар нь цаамаа эргүүлж яваад талбайн захаар ингээ тойроод Перги бол нэг их ачаал бүгд л өгөөгүй гэж байгаа юм. Тэгшин ч доктор нь багийн эмч ирэнгүүтээ боосо энэ эргэлдээд байгаа улс бол допингийн шинжилгээ авах гэж байгаа гинэ гэхээр нь допинг эргэнсэн үлэн бүхчин байхгүй юм чинь нүүр вардам тэн тийм өгчөд тоохгүй үйжсэн чинь бэлтгэл тарсны дараагаар Фердинанд чинь ирэхгүй нэр заасаар байтал гэ. Тэгээ ямар улсуудыг нэр заав гэсэн Пергигийн хүү дараа нь Фергусон тэгээ өөр нэг залуучуудын багийн нэг хоёр нөхөртөө дуудсан үндсэн багаас Рио Фердинандыг дуудсан алга болчлоо гэд ингээл ладармата төвх эхэлсэн. Тэр нь 2003 оны 9 сард тэгчээд 2004 оны 1 сард хурал хийгээд 8 сарын банк хүрсэн тийм. 8 сарын тоглох эрхийг насчаад 2004 оны 6 сард Английн шгшээ Европын аваргад орох хүйсэн тэрэнд ч оруулахааргүй болгоод тоглолтын дараа шинжилгээ авсан бол биш. Энийг бол ерөөсө хаагүй хатуу ойлгох. Тийм. Ерөөсөө л одоо допингийнхныг бол ерөөсө барааг нь арах юм бол тэгэл одоо ерөөсө дуудсан цагт бэлэн байх ёстой. Иннээс цугтаах юм бол та нарт ийм арга хэмжээ аавна гэж жижиг тогтоох гээд ядаж байгаа улсад өгөөш болоод ингээд золиос болсон. Золиос болсон дэр яа. Рио Фердинанд. Шүүхурлын дараагаар ингээд 8 сарын юу авчлаа гэхэд Ферги ээж рүү залгахад ээж нь ерөөсө утсаа барьчаад үйлээд ерөөсө бүр юу ч хийлждахгүй байсан гэж байгаа ш. Тэгтэн урдаас нь бид вэ штэ таны хүүд яаж ханддаг вэсэн тэрнээсээ илүү баг ханднаа бидний харилцаанд ямар ч өөрчлөлт орох ёсгүй хүүг чинь ямар ч буруугүй гэдгийг бол бид бүр өстө мэдхийн нээр мэдж байна гэх. Одоо нэг ийм л гонгтой 8 сар эхлүүлсэн тухайга энэ дэр байдаг. Тэгээ энэ дэр байгаа энэ 8 сар нь штэ тий. Зүгээр 8 сараар тогтохгүй 50,000 бүнтэр бол дээрээс нь дөрөгцөн. Манайхаар бол 100 сая тэглэх байх уу? Аа. 120 сая болж байгаа шүү дээ. 120 сая болж байгаа тийм үү? Сайн ярих юм бол 125 сая. Ярих юм байх. За 125 саяар юу ярьж болох уу гэл ингээд халууруулаад явуул явуул л та. Тэгсэн чинь Ферги ч нас өөрхийн энэ дэр чинь их олон удаа ингэж шүүх хурал дээр одоо хөндлөнгийн гэрчээр байсан ажиглаж ийсэн ийм тохиолдол байдаг юм байна. Эрик Кантана нөгөө Кепэрийн хөгжинд дэмжигч рүү нэг карата кунфу хийгээд ороод өшгөлцөн. Тэн дээр бас нэг ваахан 27 хоногийн чөлөө бүр шоронгийн ялмал хоригдох сүулдэ нөгөөх нь олон нийтийн хөдөлмөр болж ингээд салдаг билүү. Дараа нь Патрис Эвра Стэмфорд Брижд нэг нөхөртөө заамдалцаж аваад за сүулдэж тэгээ Суаресыг нодлон модлон ч одоо хэлэхгүйгээр хэллээ. Суарес нь хэлсэн бол таардаг билүү. Ингээ бас нэг шүүх цагтаагаар ингээд яваад ер нь тэгэл дандаа Манчестерд ерөөсөө хатуу тийм шийдвэр бол ерөөсөө гардгаа. Энэ яагаад гэдгийг мэдэхгүй Манчестерийн улаан өмсгөл бараг уурын үргэд өйдөг юм шиг нэг ингэсэн гэд бол доор ёо Фердинанд төр бол доо яг тэрийг ярьсан байдаг. А дараа нь бол нэг яг энэ дээр бол нэг ийм юм бол байдаг. Ёо Фердинанд бол одоо маш ухамсартай ухаалаг ийм залуу гэдэг нь одоо ч мэдэгдэж байгаа. Одоо ингээд нөгөө насын ухаан хэрээр Жерард Пике Эванс хоёрыг нэг пар болгох гээд Фердинанд бол доо ер нь сүүлийн үед ер нь нэлээд муудаад ирлээ. Видч бас заримдаа найдваргүй байгаад байна. Энэ хоёрын оронд бол ерөөсө Жерард Пике хин хоёр гээд ингээд төлөвлөсөн байсан юм байна л та. Би Пикег ер нь зөвхөн мэдлэг боловсруулалт дэвшлүүлж ур чадвараа сайжруулах гэж Манчестерд оцсон юм ах гэсэн чинь үгүй юм байна. 180 мянгаар бол одоо худалдаа авсан байсан юм байна. Пикегийн өвөн Барселон клубын бараг төлөөлөл өдөрдох зөвлөлийн дараа тэнд чинь төлөөлөл өдөрдох зөвлөлд нь байсан. Ерөөсөд судсаар нь бол Каталон цус гүйж байгаа юм байна. Тэгсэн чинь Пике их гоё болоод ч ирсэн юм байна. Тэгэнгүүт Барсата бас нэг аваргуудын лиг дээр таарчаад кампанауд үйжсэн чинь өрөөнд нь буудлын өрөөнд тоглолтын дараа Пикегийн аав нь орж ирээд юу яачих? Хүүгээ аав. Тэ үн мөнгө нь бол хамаагүй.
Бид нар нэгэнт л Каталон улс манай аавч ийм ажил хийж байгаа би хүүгээ танахаас авч яг одоо Каталоныгийн төвд хамгаалалтын төвд бол яг тоглолтог дээрээ тийм боломж бололцоо нэгчлээ миний хүүч сайжирлаа гэхэд урдаас нь бол өстой хэн хэнийгээ хүндэтгэхэд юу ч хэлж чадаагүй гэж одоо тэгээс ч өөр арга байхгүй Каталон гэдэг бол агуу үнцэрхдэг улсууд тэгээ хүүгээ өөрөөсөө тэр багийн төлөө цохилж байгаа зүрхэн тэр багийн төлөө хахад хүүгээ өөр нэг Английн лигэд тоглуулаад авах ингээ утгагүй. Тэгээд 8 саяар гэдэг үлүүдээ буцаагаад нөгөө 180 мянгаар авчаад 8 саяар буцаагаад Пикег өгсөн. Энэ төв хамгаалагч нарыг яриад байгаа дандаа л нөгөө Рио Фердинанд тал холбоотой юунууд л байгаа даа юм л та. Тэгэлгүй хаа. Тэгээд одоо тэгээд ингээ ер нь ингээ муудаад нас яваад хурд байхгүй болсон гэж байна. Хурдгүй болоод өрөнгөт нь Хурдгүй болоод ирсэн хон нь тэр нэг торос нэг гол хийчихдэг гэж байна шүү дээ тийм үү? Рио Фердинандыг дээрлэхэд хийчихдэг юм аа да. Нуруунд өвдөд ихэлсэн гинэ. Тэгээ нөгөө ужиг гимтлэнгээ нуруунд өвдөд ахаар ухсгээд нэг ингэж өрж болдгоо мө. Тэгэнгүүт тэр хин торос бол нэрэ Рио Фердинандыг нэр 4 жилийн өмнө бол хизээч ингэж дээрлэхэрэггүй байсан гэж. Зөвөр хажуугаар нөгөө бүмг аял гараа авцсан тийм. Одоо мэдхгүй одоо би нөгөө номын уншиж байгаа болохоор ямар ийш нэргүүлээд нэг DVD залгаад ямар үтчих ихтэй нь уншдэр ий чинь одоо тэгээ за энэ Торос гэдэг нөхрөл одоо ерөөсөө Фердинандын маань бол илгэлсэн юм байна гэд. Тэгэнгүүт одоо тэгээд ингэдэг болсон гэв Фергин. Сүүлийн жилдээ дотлогчтой битээ зэрэгцээ зогс. Чи тэгэхэр гүцэхгүй байна. Ерөөсөө хардан зогсож тий. Ерөөсөө гинт хэрэг гарах газар нь өрчлөлт тооцоолж очоод тэнд зогсож байна. Одоо бид нарт бол ерөөсө торшлох хэрэгтэй, бүр хэрэгтэй. Одоо тийм учраас тэгэрч нэг отон тохиолдолд орж чадхаа байж байгаа үстэй тий. Чи давтлагч дандаа би чиний ард шахаж чадхаа байж байгаа юм. Шахахаар алдчих гээд байдаг. Ингээр нэг багийн тохиолдолд ингээд эвгүүцчих гээд байдаг. Нөгөө нэг хамгаалалтын бас нэг ганц арга залч нь отондуу шахаж хийж өгөхөд оршин шүү дээ. Тэнгүүт ерөөсө Отонгүй болоод хувирчаар ингээд онцгүй болчоод байдаг. Яг ийм үе дээр нь л Пике надад хэрэгтэй байсан чинь Пикегийн би ингээд явуулсан. Түүнээс Пике Эванс хоёрыг бол өнөөдөр бол ер нь дийлэхэр гүдээ энэ төр гэсэн. Одоо ийм Рио Фердинандын дээр Бекхэм дээр нэг саяг өгч тэгэл гүцээ гэсэн энэ 6 дугаар бүлэг дээр бол одоо яг энэ тухай байгаа. За тэгэхээр үнэхээр сонирхолтой мэдээж Рио Фердинандын талаар бол Сериалис Фэр гэсэн номондоо дурдсан ойлгомжтой. За Рио Фердинанд ч гэсэн Юу нөөрэ хөвгөлтэй ухаалаг хүн гэдгийг бол манай Балжаах бас сайн дурдлаа. А сая бас нэг сонирхолтой нийтлэл гарсан нь бол Рио Фердинанд өөрө Twitter хуудсыг үл их өтөвтэй ашигладаг. За тэгээд сая Роналдог Баллон д'Ор авах гэж хахад бол яг өмнөх өдөр нь хэрвээ Роналдо одоо Баллон д'Орыг авахгүй бол би энэ гэрийнхээ ойролцоо гудамжаар бол нүцгэн гарч гүйнэ гэж хэлсэн байт юм элэ. Тэгээд ямар ч үс Роналдо авсны дараа бол Роналдо чи намайг авралаа гэдэг юм уу те. Ергэд бол олон нийтэд их ойролцоо. За одоо яг наадах чинь Верги бол энэ дээр үтсэн байгаа. Манай хүнд нэгэн сул талтал байдаг. Тэгээд тэр нь бол одоо ерөөсөө ерөөс тэр гадаад орчны нөлөөнд авагдах их амархан байж магадгүй. Тийм учраас Бекхэмийн араас орж магадгүй учраас ерөөсөө тэр анхааруулгыг бол ерөөсөө маш хатуу өгсөн гэж. Бараг л одоо ингэж хэлсэн юм шиг байна. Зөвхөн миний ойлголтоор бол тэг. Хөл өмгөөсөө болоод муудаж барих энэ тэр нөгөө гимтэл бэртэлгээд ингээд хөл өмгийн хүчин зүйлсээс болоод ингээд бол би бол уучлнаа тий. Хөл өмгийн гадуурх асуудлаас болж чиний тоглолт муудах юм бол би маргааш нь зарна юм. Явуулна. За баар гэрэн дээрээ тэгж тусгасан. Нөө одоо ерөөсөө энэ үгийг хэлсэн учир нь одоо ерөөсөө яг чиний наад тэр бас их Facebook, Twitter, Twitter гэдэг бас Энэ намайг харж байна энэ гээд нэг талбайн захад ирэхдээ багы зэрэгтэл рүү харж урих нь холгүй нэг тийм жоохон ерөн тиймэрхүү авир бол харагддаг гэж шүү. За тэгээд үнэхээр сонирхолтой мэдээж яринууд бол маш ихээр явагдаж байна. Ингээд бүгдээрээ бас хэсэг завсарлаад Арио Фердинанд гих одоо агуу хамгаалагч түүнийг бол дасгалжуулж байсан. Түүнээс ч агуу ирэх юм болох Сэр Алекс Фергюсонд хэрхэн хилж байсан одоо Арио Фердинанд Фергюсоны талаар ямар үг ярьж байсныг бүгдээрээ нэг хальт сонсцоод за тэгээд эргээд студид уулзъя. Би түүнийг зодог тайллаа гэж мэддэгдэхэд итгээгүй. Энэ бол бас л гарахад хүнд шийдвэр байсан гэж боддог юм. Миний урам хугарсан шүү. Босс надтай үргэлж хамт байсан. Ялж ялагдахад уйтгарлаж гонгилахад мэдээж баярлахад хүртэл.
Манчестерийг би харахтаа нэг талд Манчестер, нөгөө талд Алекс Фергюсон л гэж хардаг. Энэ бол хүлэн бүх шүү дээ. Тэр нэг л өдөр Олд Траффордыг орхих байсан. Цаг хугацаа өөрчлөгдөж байна, тоглогчид дасгалжуулагчид өөрчлөгдөж байна шүү дээ. Түүний зодог тайлх болсон шийдвэрт хүн бүхэн таатай байгаагүй ч бүгд л шийдвэрийг нь хүндэлсэн юм аа. Тэр багийг гайхалтай чигээр нь үлдээсэн. Шилдэг тоглогчид ихэнх нь амжилтаар цангасан тоглогчид байгаа. Ирээдүйн маань гэрэлтэж байна л гэж би харж байна. Рио бол миний дасгалжуулж байсан хамгаалагчдаас хамгийн сайнуудын нэг нь яхаа аргагүй мөн гэж би хэлнэ. Тэр үргэлж надтай элен далангуй хандаж юу болж байна, юу болохгүй байна гэдгийг шууд л хэлчихдэг зантай. Энэ ч надад амар байдаг юм аа. Рио зарим тоглолтод дэмзүү сайн тоглочход заримдаа маш муу тоглолтод хаяа миний игдүү хүрдэг байлаа. Гэхдээ тэр үнэхээр хөвчлөлтэй залуу шүү. Намайг байнга л явуулж байдаг юм. Фердинандын зан чанаруудаас түүний дайчин багийн төлөө гэсэн чанарыг нь хамгийн нэгдүгээрт би биширдэг. Хоёр тэгээр хожигдож байхад тэр багийнхныгаас сэргээж хожил байгуулдугаас нь тоглолтууд олон бий. Английн шгшөөд хүртэл тэр хан хэрмшиг байсныг бүгд л мэдэн шүү дээ. За эргүү болж байгаа таатай нүцгчтэй мэдээж энэ удаагийн дугаар хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Рио Фердинандар үргэлжлээ өгдөж байгаа. За тэгээ Рио Фердинанд бол 2003 оны 9 сард сэргээшийн шинжилгээнд бүдэрсэн гэсэн шалтгааныг бол албаны хүмүүс өөртөө өгөөд за улмаар бол түүнийг бол 8 сарын хугацаанд бандсан байгаа. За түүнээс хойш 2012 оны Европын аваргын бүрэлдэхүүнд Рой Хойтсон дуудсан. За гэвчлэл Рио Фердинанд өөрөө Джон Территэй маргалцсан байсан маргааныхаа улмаас бол эргэж ирээгүй байгаа. За энэ дээр одоо тий балж явах бас. Энэ дээр бол одоо яг энэ номон дээрээ бол одоо Фергюсон бичсэн байгаа л да. Антон Фердинанд гээд Рио Фердинандын дүүг Джон Терри бол да хар мараар нь дуудаад ингээд муудалцсан байсан. Тэгсэн. Тэгээ ингээд байжсэн чинь нэг тоглолтод арахын өмнө тэр хит менежер гэдэг юм байна. Тэр цэнгэлтгийн доогуур дээгүүрхийг зохицуулдаг. Тэр нэг тоглолтын өмнө ингэн тэгэн энтергаа нэг үүгд мүүгтийн хөтлүүлдэг. Өнөөдөр арьс өнгөний өнгөөр ялгуурлан гадуурхахын эсрэг урайлагтай өдөр мөдөр энтергаад ер нь л тэр цэнгэлтгэд ямар ая тавих юм байх уу гэд. Тэгсэн тэр хит менежер нь өнөөдөр бүгд тэр арьс өнгөний эсрэг гэд ингээд бодоох модолх юмсан юмсан гэл. Тэгсэн чинь удалгүй вэргэ дээр бүгөө ороод ирж гинэ. Рэ Фердинанд өмсөхгүй байна. Тэнгүүд нь Фердинанд нөгөө дүүгээ дарамжлуулчихсан. Одоо хамгийн түрүүнд өмсмөр байгаа хүн байхгүй. Арьс өнгөөр битий ялгарлан гадуурхаач гэж. Тэгсэн чинь Ферги али намайг хэлж ийн гэдэгтээ цаадахтаа очиод өмсгөө хэлчих гээл ингэсэн чинь дахиад өмсөхгүй байна л гэсэн. Тэнгүүд нь явж чууд за Рио Фердинанд юунаас болоод ингэвэ гэсэн чинь би ийм худлаа ийм уурамч юмд бол би бол дурггүй те. Та нар ингээд юу гэсэн баангал арьс өнгөөр ялгарлан гадуурхахын эсрэг гэдэг юм өртлөө талбай дээр ингээд янз бүрийн дормжилж явахад одоо бараг тэгээд хэвэн байх юм шиг ханддаг зарим нэгэн удирдлагуудад бол би эсэргүүцэл илэрхийлж байна гэд. За энэ нэг асуудал ингээд өнгөрчих. Тэгсэн чинь Европын аврал шалруулах тэмцээний өмнө Рой Хойтсон Англи шишиг засгалжуулагч Фергер утасч гинэ. За. Рио ямар байна? Янз юм байна уу гэсэн. А яах вэ? Бага. Зүгээр дачгүй. Джон Территэй цогцолцох уу яах вэ? Чиний яриад өгөөч, асуугаад өгөөч. Одоогүй шгшээд тоглох гэх. Төвдөр хоёр л гарна шүү дээ. Төвдөр хоёр л гарна. Тэгэнгүүт нь Верги урдаас нь хэлсэн гэж. За наад чим бол одоо намайг давсан асуудал. Бүр гэр бүлийн асуудал болж өгөрсөн. Одоо чи өөртөө нэр. Тэгээ өөртөө нэр өөрөө мэдж байгаа тоглох үгүйгээ шийдвэрээ өөрөө гаргана. Рио Фердинанд. Тэгэл хэлчихэл за Рио ч бараг явахгүй дээ л гэсэн бодсон юм аа шин. Тэгээд яг миний юугаас тэгээ явсангүй ярьсангүй л гэсэн юм шиг Европод тоглоогүй тийм үү? Тоглоогүй. За тэгээд Европын аваргад бол Сэр Рио Фердинанд бол тоглоогүй. За ууг нь бол Джон Террер Рио Фердинандын хослолыг сүүлчүүд англичууд харах мөрөөдөл хүсэл бол маш их байсан боловч тийм зүйл болоогүй. За тэгээд Рио Фердинандын оронд Челсигийн одоо сэлгээний тухайн үед сэлгээний бүрдүүнд байсан Гари Кейхлиг төвд Джон Террертэй тоглуулсан. За тэгээд нэг хамгаалагчийн зайнд бол 22-р настай Ливерпулийн хамгаалалтанд бүрдүүнд байсан Мартин Келлиг бол дуудаж авчирж байсан. Түүнийгээ бол Мартин Келли нэг 2 минутын хугацаанд талбайд гарсан гэсэн мэдээлэл байдаг. За тэгээд Рио Фердинанд ямар ч байсан 2013 оны 3 сард бол Дэлхийн аваргын одоо урьдчилан шатны тоглолтод бол 2 тоглолтод бол Рио Фердинандыг Рой Хойтсон дахин дуудсан боловч за одоо бол тоглохгүй гэж хэлээд за үүнийг шалтгааныг бол залуучуудад боломж олгохыг тайлбарлсан. Улмаар 2013 оны 5 сард Рио Фердинанд албан ёсоор шгшөөг өгсөд тайлсан байгаа. Тэгэхээр айгүй харамсалтай юм болж байна миний бодлоор. Тэглгүй байх уу? Рио Фердинандын 90 үед бол тэг юм бол ерөөсөө Европын авраг шалруулах тэмцээн бол 3 болсон байна. 2004 онд хилмигдээд эрхээ асуулаад оролцоогүй. 8 онд Оросуудад Москвад хожигдоод оролцоогүй. 12 онд Джон Терри дүүгийн хар цагаанаар нь дуудаад одоо тэгээд дормжилсноос болж дүүгээ дормжлуулсан үн Территэй
мөр зэрэгсэд үхсэх үзээ зогсож ийн гэж одоо ямар юм байх вэ? Тэгэхээр Европын авраг шалруулах тэмцээнийг бол одоо тойроод өнгөрцөн үнэхээр сон тийм 3 удаагийн одоо тохиолдол байдаг юм байна. За яагаад ч юм бэ те? Яг л тэр цаг үед одоо тийм нэг азгүй тохиолдлууд болсон. За тэгээд Рио Фердинандыг одоо ямар мундаг хамгаалагч вэ гэдэг бол манай үзэгч маш сайн мэдж байгаа. Одоо олон жилийн турш найдвартай хамгаалалтаар бол олныг бишүүлж ирсэн ийм мундаг хамгаалагч байгаа. Харамсалтай нь яг манай барьж байгаа хэлснээр 3 Европ аврагд бол орч чадаагүй байгаа. Хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлгийн 4 удаагийн дугаар үргэлжлэн үзэгчтэй. За мэдээж энэ удаагийн дугаар бол Рио Фердинандыг Сэр Алекс Фергюсон номондо хэрхэн яаж ярьсан бэ гэдгийг бид хоёр бол та бүхэндээ ярьж байгаа. Ингээд эхний одоо манай нэвтрүүлгийн 4 дугаар өндөрлөж байна. Ерөнхийдөө Сэр Алекс Фергюсоны номны талаар сонирхолтой зүйлүүдийг бол яриад баг ер нь талдаа орж ийн гэж хэлчихэд буруудахгүй бах. За ингээд болж байгаа одоо дараа дараагийн дугаараар тий. Ер нь хэнийг онцломоор байна? Номыг уншиж явах явцад бас сонирхолтой зүйлүүд яригдаагүй гой гой мөчүүдийг манай үзэгчд бас ярьж өгвөл. Тэгээ номыг уншиж байхад бас яригдаагүй сонин сонин зүйл гэх юм бол энэ Рио Фердинанд төр би сая бас яг мартах гэж байна л да. Рио Фердинандын өмнө үйсэн нөгөө Гари Паллистер гээд хамгаалагч байранд нь тоглож исэн. Тэр бол ерөөсөө шүү дээ илүү өдлөх ясны дургүй гинэ. Тим өлөмбөгчд бас байна. Ерөөсөө тэгэл ерөөсөө тэрийг шүү дээ амраагалах юм бол шүү дээ нэр янзын үздэг гэж иш ерөөсөө. Тэгэл ерөөсөө яг нэг жоохон хөвчих. Тэгэл ерөөсөө өөрөө биеэ нөөгөөл тэгэх тусмаа л тэр бэлтгэл мэлтгэл дээр штэ. Тэгэл ерөөсөө нэг л болж өгвөл нэг илүү хөдөлчихгүй санаатай. Тэгэл нэг айлын нэг аймар дотлого 16 дотор нэг минут гарам бижгэн жүжгэн жагаал тэр бөмбөг бөмбөгийг холдуулсны дараа чинь штэ. Оо ерөөсөө нэг дайн дулаан ороо гараад ирсэн юм шиг л нэг л их ядарсан дүр мөртэй. Тэгээ бас их чихэр үнхэр чихэрлэг юм их дуртай. Эднэрч бас чихэрлэг юм жоохон хязгаарлагдаг юм аа таньсан. Тэглэх аа. Бүр үүсэ тэрийг мэдчихэд ороо багаараа нэгдсэн хооланд орчоод тэгээд Ферги араас нь дага гертний яваад орсон чинь ширээ дүүрэн ерөөс амттангууд үйжсэн гэж. Тэнгүүд эний Паллистрийн гэргий Мэри гээд байт юм байна. Энэ юу болж байгаа юм гээд Ферги асуусан чинь босс би ерөөс хилээд хилээд ойлгохгүй маа наат чинь. Тэгсэн шатан дээр хөлийн чимээ гарангууд ингээ харсан чинь Паллистер бас хоёр гартаа нэг бичээн чихэр чиглаад шиг юм байцаа гараад ир орж ирэнгүү те нүүрэн чулахгүй байх гэж шууд гэрүүлийнхээ өнрө харснаа гүчи яах гэж эднэрийг аваад байгаа юм бэ чи болохгүй гээд байхад өөрөө тэгээд бодлоо ярьж байна өөрөө тэгээд бүр ичгчгүй тэгэнгүүт нь мэргүсэн битий дэми юм донгосоод би чамаа маргааш торгоно чи харж байгаарэ гэж хэлээд гарсан гин. За номны үлдэж байгаа бүлгүүд бол би ч бас нөгөө нэг юу яаж байгаа ш нөгөө орсууд мань орчуулаад би ч н уншаал байгаа. Тэгээд ер нь цуврал одоо цаашаа бол одоо явах байх. Гэхдээ тэгээд бас тэр болгоныг оруулна гэж юу аах вэ? Челсиг төлөөлж Мауриньогийн тухай байлаа оруулна. Арсеналын Венгрийн тухай Венгертэй өрсөлдсөн одоо тухайн акшнууд онжилууд гэж байлаа. Тэрийг оруулна. Тэгээд бодвол нөгөө Кантана Рой Кин энтер бол одоо мэдээж Кин байсан шиг харагдсан шүү. Нэг гар чиг. Тийм Рой Кин Кантана энтер нь байгаа байлгүй. Тэгэл яг юм онцлог онцлогийг сонин содон үйл явдал оруулна штэ. Тийм л байна. Рио Фердинандыг оруулдаг учраас сая одоо ингэж хилмигдсэн байна гэдгийг л өнөөдөр бид хоёр бол одоо бас хэлхийг одоо зорилоо. Тэгээ Бекхэм Криштиано Роналдо энтер ярьдсан. Тэгээ ер нь төгсгөлний нэвтрүүлэг дээр бол нэг базаа энтер бас ярьчих бол сүүл сүүлдээ бол болох л бох тийм ээ. За тэгээд манай хөл өмгийн бестселлер нэвтрүүлэг нь бол
Зөвхөн Сэр Алекс Фергюсоны номоор зогсохгүй гэдгийг үзэгчдэд дуулгахад бас таатай байна. Мэдээж одоо Златан Ибрахимович, Лионел Месси, Стивен Жирард гэдэг бол номнуудаар бол үргэлжлэн хүрэн. За энэ иймэрхүү нэвтрүүлгийг бол Монгол анх удаага хийж байгаа гэдгээр бас манай багийнхан ерөөд бол өөрсдөө илүү бахархууштай байгаа. За тэгээд үзэгчдэд бас хандаж хэлэхэд манай нэвтрүүлэгтээ хамт байгаарай. Хөл өмгийн бестселлер буюу одоо хөл өмгийн номноос та бүхэн ямар сонирхолтой үйл явдлыг уншиж болдгийг, хөл өмгийн ертөнцид бидний мэдэгдээгүй одоо хөшигний цаана ямар сонирхолтой үйл явдал болдгийг гэдгийг та бүхэндээ жинхэнэ утгаар нь гоё амт чихэр нэмээд, валж байгаахаа чихэртэй үгийг нэмээд та бүхэндээ оруулах юм шүү. За ингээд дараагийн дугаараар бол би та бүхэндээ бас Манчестер Юнайтедтэй холбогдож байсан өөр эрхмүүдийн талаар мэдээллийг Сэр Алекс Фергюсонтэй хүрэх болно. За ингээд хамт хөтлөж байгаа валж байгаахтаа баярлалаа. За ингээд үзэгчдээ дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай гэж хэлье үзэгчдээ, түр баяртай. Simply the best, unite through and through. Forever we will be his red army. Born in Govan on the night of New Year's Eve, came a boy with dreams to be a champion, and the rest is history. Now he's left a legacy.